Туулгал Улаанбаатар хот орчмоор биокомбинатаас гадна хаан уул дүүргийн 22 дугаар хороо Соёмтой уулын хойд хэсгээр эргээсээ хальсан. За тухайн хэсэгт 28 айл үерийн усанд автсан байна. Онцгой айлын аврагчид тэдгээр айл өрхүүдийг яаралтай нүүлгэн шилжүүлсэн юм аа. Хаан уул дүүргийн 22 дугаар хороо бидний хэлсэн анчнаар Соёмтой уулын хойд хэсэгт оршин сууж байгаа суурьшлийн бүсээс мэдээллийг хүргэж байна. За яг миний ард харагдаж байгаа энэ хэсэгт бол нийтдээ 28 айл амьдардаг, 123 иргэн амьдардаг. Гэхдээ эдгээр иргэдийн хувьд ямар нэгэн зөвшөөрлөгүй энд буусан гэдэг зүйлийг хорооны засгийн дарга нь хэлж байна. За тийм учраас онцгой хөдөлгөөний байгууллага болон цагдаагийн байгууллагаас үерийн эрсдэлтэй бүсэд амьдардаг эдгээр айл өрхүүдийг алдан нүүлгэнэ гэдэг ийм зүйлийг хөглөө. За нийт 28 өрхийн 123 иргэн тус хэсэгт амьдардаг. Гэхдээ энэ хэсэг нь үерийн эрсдэлт бүсэд хамардаг. Мөн тэдгээр айл өрхүүд бүгд ямар нэгэн зөвшөөрлөгөө бууж амьдардаг гэсэн мэдээллийг тус хорооны засаг дарга өгсөн юм. Зөвшөөрлөгөө буусанаас гадна ихэнх айл өрхүүд нь түрээсээр амьдардаг байна. За үер усны эрсдэл их байгаа учраас 3 хоногийн өмнө урдсан сэргийлэх үүднээс нүүх шаардлагатай гэсэн мэдэгдэл өгчээ. Ерөнхийдөө бол өчигдөр шөн 4 цагийн үеэс ерөнхийдөө хотлын туулгалын үерийн талан сэтэрч олж ирсэн. Тэгээд өмнө яг хөө тэр цаа талаараа тойрч ус орж ирээд эхний өдөр бол 3-4 айл нүүлгэсэн. Одоо энд нэг дунд байгаа айлаас 10 гаруй айлыг нүүлгчээд энэ зарим нэг эзэд нь олдохгүй түрээслэгч гээд болдгоо эднэр маань тухайн айлууд маань ер нь зөвшөөрөл байхгүй айлууд. Энэ 28 айл тэгэхээр яг үерийн эрсдэлтэй бүсд байгаа те. Тэгэхээр яг зөвшөөрлөгүйгээр юм болсон гэсэн үг. Тийм, зөвшөөрлөгүйгээр бол бүгд зөвшөөрлөгөө болсон. Ямар нэг бичүүгээр байхгүй тийм айл өрхүүд байна. За, иргэдийн хувьд харин ямар нэгэн мэдээлэл ирүүлээгүй хэмээн хэлж байна. Харин тус газар амьдрах зөвшөөрөл хүссэн боловч голын айс ав мөн эрсдэлтэй учраас зөвшөөрөл олгоогүй гэсэн мэдээллийг өглөө. За, зөвшөөрлөгөө буусан учраас эдгээр 28 өрхийг албатан нүүлгэн шилжүүлэхээр болсон байна. Зарим иргэний хувьд харин амьдрах өөр газар байхгүй учраас нүүх боломжгүйгээ илэрхийлжээ. Шүн нэг цагийн үед ороод ирсэн. Ус. Тэгэл үр ингээд хавтгаа урсаад ингэж урсаа цаашаа гарсан. Тэгээ яг шагаагаар тацвас зарим гүнзгий тогтмол газар авал ерөөс өвдөг хүртэл байлээ. Тэгээл гэрлүүч орсон уус. Нөгөө манай би гэрээ хураацсан байсан. Нөгөө үрийн инэхэр. Тэгээд нэг амбар байсан. Тэр амбарыг тойроол ус орсон. Голын ус ингээд халаад ороод ирв тий. Одоо мэдгүй юу энийг жижигхэн далантай шүү дээ. Тэр далан сэтэрсэн юм болов. Тэгмэл би тэгж л бодоод байгаа. Орой тэгээд тэр явж яхад нөгөө 70 дээгүр нэгэл яг халиал жоохон халиал байсан. Яг бүр 70-тайгаа тэнцүү болсон байлээ цаадаа хүснэ. Тэгээд шүнд задарсан шиг. Шүнд яг нэг цагийн үед л ороод ирсэн шүү дээ. Одоо энэ 20 гаруй айл байх шиг байна тэгээд яг эрсдэлтэй бүсдэл байгаад байна л да. Тэгэхээр энэ та бүхэн өөрсдөө ямар өрдсөн зэрэглэх харах хэмжээ авч байв? Би бол нэг жоохон шороо л оосон юу тойруулаад өшөө хийгээгүй. Тэгээд тэрний даваад орж ирж илээ тоохгүй л. Далын гаргалаа. Гэтийн зарим айл нь 2-2 газар авлаа. Ганц газрын гэрлэг авсан чи таны нөхөр насорсон. Насорсон хүнд газар олохгүй гэж өгсөнгүй. Тэгээд ганцаар энд одоо ингэж байж шít. Энийг одоо хааш нь авч хаан амьдруулах талаар хорооноос ер нь яаж барахгүй юм ярихгүй. Хорон сарах хэмжээ аваагүй юу ч гэж хэлээгүй. Би тэр нэг хүний нэг машин том чингэлэгт гэрээн 100 мянган төгрөг шууж 8 сарын 20 хүртэл гэрээ ураалаа 100 мянган төгрөгөд. Босоо гэрээ аваад одоо энэ яа мэдтик өдрөө байж. Ань мен насрууд одоо 10 сар л болчих. Тэгэхдээ энэ чи үрийн эрсдэлтэй бүс гэж мэдчихсэн үү? Анхааруулж ирсэн. Анхаар би өөрийн хоронд ачлаад тэтгэвчээ гарсан. Ер нь тэгээд апаас тэгээд мэднэ л дээ. Арич гайг болгоо. Тэгэхдээ энэ одоо сүүлийн хэд хоног үргэлжилсэн бороо ороод Улаанбаатар хот ер нь олон газар ингээд эрсдэлтэй болоод хүмүүс одоо урдсан сэргийлэг харах хэмжээ авч чагаад та бас мэдээлэл авч л байсан баг. Тэгээд ийш нэг яг эрсдэлтэй бүс гэж мэдээд талантай байсан. Энэ 20 жил ингэж үер болоогүй. Талантай 70 сэтрээд юм болчлаа. Өмнө нь бол нүүхлэр өөр нүгэд очих газар байхгүй. Амарч газар. За гэхдээ нэг асуудал байгаа нь албатан болон урдсан сэргийлэх үүднээс нүүлгэн шилжүүлсэн иргэдийг түр амьдруулах байр хаан уул дүүргийн 22 дугаар хороонд байхгүй байна. Нийслэл болоод дүүргийн онцгой комиссаас ямар нэгэн шийдвэр гаргаж түр байр бэлтгэхийг хүлээж байна. За ерэн зөвхөн үер усны аюул гэлтгүй голын айс ав газарт хашаа хатгаж амьдрахыг хориглодог. Гэвч уг хууль дүрмийг мөрдөөгүйгээс үүдэж энэ мэт олон эрсдэл гарах нөхцөлийг бий болгож байна.